хэрэгтэй зүйл бол улс төрч шин залуу боловсруучээ. Өнөөдөр гэтэл 25 жил Монголын төрийн хатагтай байсан хүн нэр төвшөөд явж байна. Хань нөхөр нь төрийн өндөр албыг бүгдийн хашиж байхад бүтээх цаг нь байсан гэдгийг бүгд найрамдах намын дарга Жарал сайхан онцолж байсан юм аа. Амгаа нөхрийг өрөвдөж хайрлаа, цунгал өгнө гэдэг бол илүү зам бах уу? Тэр өөрсдөө хайр. Өөрсдөө хайр. Үнэндээ бол бүтээгч хэсэг илүүтэй улс төрийн өшөө авах байдлаар тэрүүн хатагтай цолмон улс төрд эргэж байна. Монголчууд энэ гэр бүлийг 25 жил өрөвдсөн. Одоо өрөвдөх шаардлага байхгүй. Сонголтоо зөв хийх хэрэгтэй гэдгийг ч тэрээр шулуухан хэллээ. Тэгээд нэг гэр бүлийн нам улс орныг авч явахгүй ямар хаан хатан залах гэж байгаа хааны ширээнд. Одоо энэ зүйлтэй удамших гээд байна шүү дээ. Ийм асуудал байж болохгүй. Игэл жирийн хүмүүсийг сонгох хэрэгтэй. Жирийн иргэд та нар өөрсдийнхээ эрхийг хамгаалдаг гэж бодож байгаа. Монгол төрд ташиж болох бүхэл өнөр албан тушаалыг нөхөр их хоёр ашиж байх хугацаанд хатагтай цолмон залуусын төлөө ганц ч гэсэн ажил санаачлаад хийгүүгүй нь бодит үнэ. Өнөөдөр өрөвдүүлээд Монгол төрд очтгоныш шилдэг санаатай шин залуу боловсөн хүчнийг төр болоод ард түмэн өгүүлж байна.